баялгийн хараа баян хонгор аймагт Алтны уурхайн хөлд нэрвэгдэж эзэнгүй мэт ил хул өргөх энэ газар баян хонгор аймгийн галууд сум юм. Энэ нутаг хэдхэн жилийн өмнө хүм малын зоо тэнгэр ундаалах ус мөрөн илбэг зуншлах сайхан хүүхэд багчуудын цовоо цөлгүүн дуу хатан малчтын сэтгэл тэнгэр тийм сайхан нутаг байлаа. Харин өнөөдөр алт дагсан шунхаа сэтэлтнүүдийн хөлд нэрвэгдэж Хүм мал нь уух ус хүй хатаж, ундаалах цай хомс ган гачиг нүүрлжээ. Зон олонч ухагдан сэндийч үүлж, хатсан газар нутаг шигэ сэтгэл гундуу итгэл найдварын гал нь бүхчээ. Мал уучиг амар амгалан, хүн чиг амар амгалан байх ямар ч нөхцөл алга. Замны ус уухгүй, малын ус уухгүй. Тэгэл энэ алтны газар хүн амтан дарагдаж үхт үхтгэл гээд дуулдаад байх юм. Байгаль эрс сүрээ дуусчих. Энэ үгүй ч уурхай хатсан бол үгүй зай. Баян хонгор аймагт ганц галууд сумаар зогсохгүй баян овоо бүмбүгэр зэрэг олон сумд ухсан нүх овоосон шороо тарамдаад хайсан хөрс ангаж өгсөн амьтдыг харахад нүд халдрав. Эх ором энэ байгалийн баялаг арвинч ард түмэнд нь газар нутагт нь өгөөж өгөхгүй хэвэ. Харин цөөхөн хідэн эрх мэдлэгтнүүд хитрхи их хөрөнгөж эх орноо газар нутгаа гадныхантай нийлэн ухаж сэндийчин алтыг нь авч хаад нөхөн сэргээлт хийхгүй орхин зүгтөх муухай монголчуудын балаг харуулсал дагуулж амшигт хөдөлж байна. Манаа сүмд бол баг ерөөсөө мал бичих газар болсон шүү дээ. Манаа сүм болохоор бол ерөөсөө хэцүү. Биднээс одоо уух ус талаа лгав шүү дээ. Бид нар бол одоо баг байх газаргүй уух усгүй л болчихно. Намар болохоор хаяал явцдаг. Тэгээд нөгөө шаврын шалтгаа гал усан ширгэл нөгөө шалаам гээд нэг юм шороо нэг тэрнд нь тэгээд мал энэ тэр очдөг. Тэгээд одоо хоёр тоглоом ч дуулуулчаа. Нөхөн сэргээлтийн уурхай нэрэдлэр гарчрээд хүсэргэдэг компани гэж хааж байдгүй. Баян хонгорт орнуудын ирээд нь нүдэн дээр нь ийм хүү амьдрах орчноо хязгаарлуулж, эрүүл мэнд амь насаараа хохирж байхад иргэдийнхэн итгэлийг хүлээн сонгогдсон аймгийн засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, төлөөлөгчт нь хаана юу хийж байна вэ? Баян хонгорын ард иргэд байгалийн баялагын золиосуулж байгааг анхаарч, уурхайн үйл ажиллагааг зогсоох, бүс нутагт дахин лиценз олохгүй байхыг хонгор нутгийнхан хүсэж бас шаардж байна. Мөнгөн ус цианетийн хордлогод нутгийн иргэд нь хордож, хөрс усны бохирдол, бэлчээрийн нөөцийн хомсдол, ус хүүгээсээ болж харанхтан үхэж байгаа энэ цагийн гамшигт нэрвэгдсэн малчид ингэж хүсч, шаардхаас ч биш яах вэ? Цианетийн нэг хамнаас нь үл хавруу юулдэг кноп ажиллангуудлж байгаа алхарсан. Алхарсан гэвэл одоо ээлж ахлах мэдээгүй, хинч мэдээгүй байлаа. Би нөгөө мессен дээр очиод тэргээр ус мөсгийг асгарч л таа. Тэхээр тэр нь өнгө гэдэг. Аймаг шинжилгээ авчихсан шүү дээ. Тэр шинжилгээ хаа байна гээд аймгийн нэгэн зүйлгийн дараа батгахдгаас уугаад батгахдах. Иргэдний өөрснөө явж очиод биеэр цусныхаа шинжилгээ өгсөн бол өгсөн чинь бид нарт одоо бол энэ цусны шинжилгээг явуулах шаардлагагүй гэж бид устгах цаа гэсэн юм л мэдэл өгсөн байна. Энд дээр бүгдээрээ хотлогын шинжилгээ хийх юм болохгүй. Тэгээд энэ арт агзнаас ингэдэг нэг юм улаалт өгсөн ингэдэг энэ шилхүүдэн дээр байгаа бүдэг. Тэгээд их хөвдөл төхөр их тодорно. Тийм болцоод Монгол оронд минь нүүсэн уул уур хаан сүрлийг зогсоох ёстой гэж малаа бэлчээх нутаггүй. Уух усгүй твдсэн малчин олон шаардж байна. Эх орноо ийм болгосон этгээдүүдийг олж илрүүлэн хариуцлага тооцож орхиод явсан гадныхныг нэхэн сурвалжилж хариуцлагыг нь хүлээлгүүлээчээ. Үндэсний аюулгүй байдлын зөвлөлөө эрх баригчтай хууль тогтоогчтой. Байгаль дэлхийг хамгаалж малчин олноо инэрч улс үндэснээ авраач эрх баригчтай. Монгол улсын толгой том компаниуд хүртэл ухаалхаал хаяад явсан овоолгонууд, нуурын үйлдвэрчнүүд маш ихэр байдаг. Маш том компани, хацууртай чимпт гэдэг үний өртөө лицензтэй компани. А яг одоогор бол биднэрт бол ямар ч үсэн төр хугацаагаар ерөнхийлөгчийн тамга газар төр хугацаагаар зөвсөн гэж байгаа. За эн чинь бол нөгөө нэг аль лицензтэй газар хайгуул явагддаг. Маш хэмжээний мөнгө төлбөр гарсан гэж ярьдаг. За тэрийг улс төлж чадах юм бол энэ компани гэж татан буулгах нь гэдэг. За улс бол одоо төдийлөн бас мөнгө төргийг нь гаргаж өгөх байх гэж бодож байна. Тэр утгаараа энэ техник хэрэгслээ татан буулгахгүй байх. Монгол орны өнцөг булан бүрт баян хонгорын эдгээр сум чиг баялагийг наваад байгалийг нь сүйтгсэн газар нутаг олон. Газар нутаггүй гамшиг нүүрлсэн хөдөөд аж төрж байгаа малчин олон нэгдэн тэмцэхэд ойрхон байна. Хонгор нутагт нүүрлсэн уул уур хам балаг гамшигын хэмжээнд хүрсэн бодит байдлыг тун удахгүй олон талын байр суурь баримттайгаар хүлээн авч үзээрэй.
Баялгийн хараал, Баян Хөнгөр аймагт.